Орой мэнд. Зарим нэг группийн гишүүдийн хүсэлтээр Йоботыг тайлбарлах ийм шаардлага гарлаа л даа. За, дуугаа нэг зохицуулъя. Йобот бол бараг жил гарan 2 жил болж байгаа ийм сайт байгаа юм. Тэгээ та нар бол энд шууд регистрац нэрээ бичнэ, овгоо бичнэ. Цахим шуудам, паролоо тэгээд энийг заавалчгүй дарна шүү. Дарахгүй ч ерөөсөө болохгүй. Энийг дараад тэгээд би робот биш гээд тэгээд регистрац хийгээрэй. За, би өөрөө бүртгүүлсэн болохоор шууд орчих. Тээврийн хэрэгсэл гэнэ. За, тээврийн хэрэгсэл. За, би орлоо. Энэ давхар нууцлал хийсэн болохоор на юу яхаар ороод код авна. Энэ хамаагүй. За, яваад. За, энэ код авах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл давхар нууцлал хийсэн болохоор кодоо хувилж аваад би шууд энийг ингээд устгаа хийчихдэг. Тэр нь амар. Тэгээд энэ дээр кодоо тавилаа. Оръё. За, ингээд өөрийнхөө кабинетд орлоо доо. Та нарт нөгөө бичлэг хийхийн тулд би энд шинээр орсон юм. Бараг жилийн өмнө би энд тоглож л байсан. Тэгээ одоо болохоор ашиг нь жоохон багасаад ирэх нь больчихсон. Нэг ашигтай тал нь за бүх криптовалютын ханш ингээ бичээстэй байдаг. Хоёрт аль ч криптовалют хийх газар байхгүй болохоор ийшээ хийж болдог. Тэгээ үржүүлж идэг нөө майнинг хийж идэг. Одоо энэ чинь зүгээр байж байхад ингээл өдөр шөнөгүй чи амраа явцсан ч гэсэн явж л байдаг байхгүй. Тэр нь ашигтай. Биткойноор хийж болно. Тэгвэл энийг майнинг. Эфириумыг бол ер нь биткойноор гэдэг. Ингээд. Яагаад би догигоор хийсэн гэхээр хамгийн хямд өртөгтэй нүдэн дээр ингээд эргэлж байгаа нь харагддаг. Тийм болохоор энэ догоноор та нарт хийж үзүүлж байгаа. Энэ алийг ч та нар хийж болно. Депозит хийж болно, үгүй бол нөө өөрснөө олсон үйлдвэрлэж авсан криптовалютаа энэ депозитоор оруулаад тэгээд хүчин чадлаа, энэ хүчин чадал нь шүү дээ. Хүчин чадлаа нэмэгдүүлж болно. Би болохоор үнэгүй та нарыг оруулж байгаа болохоор Dogecoin-оор эхлээ. Энийг дожо дээр тавиа гэж хэлж байгаа. Дээрээс нь энд ямар валютаар та нар энийгээ тооцоолмоор байна. За яг бүр крон морон орж болно. Еврогоор болно, рублээр болно. За, рублийг тэгэл рубль бол руу шилжиж шээ. Эсвэл юань, Солонгосын алтаар хэрнэ хийж үлээс. Бүр 0 ууз.. Тэгэхээр жоохон юм чинь жоохноор л явж байгаа. Зүгээр доллар дээр л явж байгаа. Тэгээд энэний бас нэг онцлог нь өдөр болгон хүмүүс мэддэггүй. Өдөр болгон кран одоо нөө юугаар англиар бол заавал шилжүүлж байна гэж. Өдөр болгон ороод үнэгүй шүү дээ. Догоо авч болно. Ойлгомжтой байгаа биз та нарт хэцүү удаан ярьж шít. За надаа өгөх нь үгүй, би түрүү та түрүү авцсан шүү дээ гэнэ. Маргааш хүрч ирж ав гэнэ. Тийм болохоор та нар өдөр болгон ороод байвал догийг аваад иж болно. Саяны миний хэлснээр өдөр болгон ороод энэ продукт юу англиар өөр байгаа шүү дээ. Тэгээ крана дараад тэгэл энийг бүх юун дээр ижилхэн авч болно. Одоо энийг өөрчлөөд биткойн дээр тавиад ялгаагүй нэг л ханш өгнө л дөө надад болж. Бас л энэ дээр тавиад биткойн авч болно, эсвэл дуртай валют дээр тавиад тэгээ авч болно. Тэгээ энэ олзуурласан Dogecoin чинь одоо хэдэн бүхэл болоод ирнэ. Тэгэхээр нь шууд exchange хийчихдэг. Exchange хийнэ гэдэг чинь энэ дээр би хэлсэн шүү дээ. Doge бол Doge дээр нь тавь. Doge дээр нь тавилаа. Энэ чинь тэдэн Doge-г гараад ирнэ. Тэгээ би түрүү хэллээ. 5 жилээр байж. Тэгээ энийг дараад баталгаажуулъя гээд энийгээ дарчихад шууд нөгөө чинь шилжээд чиний хүчин чадлыг чинь нэмээ явчихна. Энийг дараа бэлэг ав гэнэ. Би авмааргүй байна. Ийм маягаар үнэгүй хүчин чадлаа нэмээд майнинг. Тэгээд цааш нь өөрөө үнэгүй ингээ яваад иж болно. Өнөөдөр ингээд дуусгах. Яагаад тэгэхээр энэ чинь нэлээ урт. Нэлээ одоо энэ номер 1 хичээл шүү. Маргааш 2, нөгөөдөр 3 гэдэг нэг 3 өдөр дараалан орохгүй болохгүй. За, өнөөдрийн хэмжээнд баярлалаа. Баяр.